За танайх шинээр оронтоо нэмэгдсэн бид нар эрүүл шүүлтийн асуудал дээр бас онцгой анхаарч байгаа гэдгээрээ бол тодорхой гарцаагүй нэмэгдэх оронтоонууд байгаа. За энийг бол нэмээд дэмжих зүйтэй баха гэж бодсож байгаа. Гоо танай гол нэмэгдсэн зардал чи юу юм бэ гэхээр нэг юм байна. Хоёр л юм байна. Нэгдүгээрт гадаад томилт дээр 40 сая байсныг 448 сая болгож 10 дахин нэмсэн байна. За хоёрдугаарт шинээр хүний эрхийн мэдээллийн нэгдсэн сангийн програм хангамж хийхэд 300 сая гээд тавьчих. За энэ юу юм бэ? Бид нар чи одоо нэг улсын хурл дээр захин бодлогын одоо манай очирлогч байхлаад байнга ороо агуулсан. Хэдэн зуун тэрбум төгрөгл энэ сүүлийн 10 жил бүх байгууллагууд тус тусдаа програм хангамж хийлгэж ингээд үр ашиггүй юм хийцэн гээд тэгэл энийгээ зэгцлэх гээл и Монголиа цахим үндэстэн дижитал Монгол гэдэг асуудал яриа. Сүүлдээ одоо цахим яам байгуулсан шүү дээ. Тэгээ цахим яам байгуулж байгаа юм би утга нь ойлгохтой энэ бүх төрлийн байгууллагуудын тус тусдаа тэгэл нэг байгууллагын мэдээллийн сан үүсгэн гэж энэ пин пангу мөнгө тавьдаг. Энийг л болиулъя. Нэгдсэн сүлжээтэй л болгоё гэдэг л үзэл санаа явсан юм л да. Тэгээ таад маань яг энэ бодлогын эсрэг зүйл оруулж ирж байна гэж би зүгээр ховтой үзэж байгаа. Энэ та нар энэ хүний эрхийн нэгдсэн сангийн програм хангамж гэж юу яриад байгаа юм? Би энэ юу ч ойлгохгүй. Энэ яг юу ямар платформ хийх гээд байгаа юм? Аппликейшн хийх гээд байгаа юм уу? Яадаг аппликейшн хийх гээд байгаа юм? Эсвэл өргөдөл гомдол авдаг аппликейшн хийх гээд байгаа уу? Өргөдөл гомдол авдаг аппликейшн хийх гэж байгаа бол энийг бол 300 сая байхгүй энэ одоо IT-гийнхэн бол шууд л хэлнэ л дээ. За энэ дээр юм тодруулах асуулт байна. За хоёрдогт бол одоо энэ төр хэмнэлтийн бодлого зарлаад энэ чи бүх төвшөндөө ажиллаж байгаа. Улсын их хурлын гишүүд гэсэн бид өөрсдийнхөө төсвийг ингээд хасчихж байгаа. Бид нар чи гадаа томилтын зардалыг бүгдийг багахгүй болгосон. Улсын их хурл. Хэвлэл мэдээлэл одоо ийм янз бүрийн ийм зардал уур бүгдийг багахгүй болгоцсон шүү дээ. Бид нар чинь төсвийн эмнэлтийг өөрсдөөсөө эхлэе гэд. Хэвлэл захиалга гэдэг юм уу, шатхуун гэдэг юм уу, ямар нэгэн тийм зардал бол багахгүй болсон. Бүгдийг насцсан байгаа бид нар. Ард түмэндээ ч гэсэн бид нар чи ард түмний төлөөлөгчийн хувьд энэ хүнд хэцүү цаг үеийг бид хамтдаа тулах ёстой. Тэгсэн чи одоо бид нар чи ингээд одоо та хэд манд гадагшаал явахгүй болохгүй гэдэг ингээд 440 сая төгрөг тавиад ирсэн баг. А би бол ойлгохдоо та хэд чин дандаа л гадаад дотоодд магистр доктор болцсон. Одоо танилцах суралцах шаардлагагүй. Ер нь одоо төгсөрсөн хүмүүсийг л бид одоо аваа тавьчлаа гэд би бол хувьдаа бол одоо тэгэж бодоод байгаа. Суралцах шаардлага байхгүй. Бүгд хэл устай. Ийм л хүмүүс. Тэгэхээр гадагшаа явах одоо гарцаагүй ямар хэрэгцээ шаардлага үүсч байгаа. За тэгэхээр тэр цахим платформ мэдээллийн нэгдсэн сан гэдэг маань цогц ийм одоо платформыг ойлгож байгаа. За энд юу орж ийнө гэхээр хүний эрхийн үндэсний комиссийн цахим уудас орж байгаа. За хүний эрхийн үндэсний комиссийн номын сангийн платформ орж байгаа. За цахим сургалтын платформ орж байгаа. За хүний эрхийн индексийн хуудас орж ирж байгаа. Хүний эрхийн үндэсний комиссоос хүний эрхийн үндэсний индекс боловсруулах ажлыг эхлүүлж байгаа. Дараа жил бол энэ туршигдаад цахим хэлбэрээр бол ингээд олон нийтэд хүрэх ийм байдлаар бол явна. За энэ дээр мөн гар утасны аппликейшн орж байгаа. За гомдол мэдээллийн нэгдсэн сангийн програм хангамж дээр орж байгаа. Тэгэхээр энэ бол нийтээрээ одоо цогц ийм одоо платформыг бий болгож иргэдэд хүртээмжтэй болгох дээрэс нь цахим шилжилтийг бол одоо энэ платформаар дамжуулж хүний эрхийн үндэсний комисс бүрэн хийнэ гэж одоо төлөвлөж оруулсан. За үнийн саналын хувьд бол хэд хэдэн газраас бол саналыг авч авсны үндэстэн дээр бол энийг бол ингэж оруулж ирсэн байгаа.
За томилолттой холбоотой асуултанд нь хариулъя. За хүний эрхийн үндэсний комисс бүсийн хэмжээнд Аз Намхантлайн бүсийн хүний эрхийн үндэсний байгууллагуудын гишүүн улс байдаг. За дээрэс нь дэлхийн хүний эрхийн үндэсний байгууллагуудын гишүүн улс албан ёсоор байдаг байгаа. За татвар төлдөг. За гишүүн улсын хувьд бол жилд одоо нэг удаа болдог нийт одоо гишүүдийн уулзалтанд бол оролцдог. За энэ хүрээндээ бол зардал бол гардаг байгаа. За дээрэс нь энэ томилтын зардал бас ягаад 2023 онд ингэж оруулж ирсэн бэ гэхээр үндсэндээ 3 шинэ механизмыг комиссийн дэргэд байгуулж байгаа. За энэ хүрээнд бол олон улсын туршлагаас судлах, бусад улсын туршлагаар судлах, харьцуулсан одоо судалгаа их илүү одоо үр дүнтэй энэ 3 механизмыг хэрэгжүүлэхэд шаардлагатай одоо гадны туршлага сайн туршлагыг нэвтрүүлэхэд одоо зарцуулж зориулж одоо бас ийм одоо зардлыг бол тусгаж оруулсан байгаа. За дээрэс нь энэ эрүүдэн шүүхээс урьдчилан сэргийлэх үндэсний үйл ажиллагаа маань өөрөө комиссоос бас хараат бусаар байх ийм одоо зохицуулт байдаг. За тийм энэ хүрээндээ бол эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх механизмын гишүүн маань бол яг энэ гадаад томилттой холбоотой бас зардлыг бол тодорхойлж оруулсан байгаа. Тэгэхээр эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх механизмын хувьд энэ гадаад томилттой холбоотой бас илүү дэлгэрэнгүй тайлбарыг бол манай эрүүлшүүлтийн гишүүн маань бас хэлэх баха гэж. За Монгол Улс эрүүлшүүлтийн эсрэг комисс нэгдэн орж үндэсний механизм бий болсноор манайх эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх энэ чиглэлээр эрүүлшүүлтийн эсрэг хороо болон дэд хорооны уулзалт хуралд бол асбиосоор оролцох ийм чиг үүрэгтэй байгаа. Энэ хүрээнд бол гадаад томилтын төсвийг бол ингэж төсөвлөсөн байгаа.